Монголын соёл. Тэгэхээр өнөөдөр нийслэлийн хойд зориулсан энэ нэвтрүүлгээр хотын соёл бүр гүнзгэрээ түүх рүү орвол хүрээ соёл. Хотын соёлын яг үндсэнийг нь ярих. Практик үйл ажиллагааг нь ярих. Ерөнхий хүрээг нь ярих таар тулвал харах одоо тал одоо манайхан өнцөг гэж яриад байх юм да. Харах тэр талан олж авах хэрэгтэй гэж би бодож байна. Тэгэхээр энэ хотын соёл гэж нэгэнт ярьж байгаа юм чинь энэ хотын соёлоо бас нэг үйлчлээ ч юм уу түүхчлээд үзэгчдэд ялангуяа залуучуудад бас нэг зөв ойлголт өгөх ин тулд тийм ээ. Тийм үйлчлэл гаргахын зүйтэй гэж. Тийм учраас Улаанбаатар хотын соёлыг ярихдаа төр төвлөрсөн суурьсан соёл өндөргөөнөөс хоших сүмхийд тойрсон төвлөрөл ийм хосломл тэгээд нүүдлийн гэсэн энэ гурвыг гурвуулангийн авч үзчихвэж энэ дундас хотын соёлын улаан өнөөдрийн 380 жил болсон Улаанбаатар хотын соёлыг авч үзсэн. Монгол руу орж ирэх ялангуяа одоо нийслэл хөрөөрөө ороод ирэхэд энд бол ингээд солонгийн 7 өнг гинт гараад ирэх мэт угтгагч нөгөө улаан шар тунарсан. За тэгээд нөгөө Монголын сүм хийдийн тэр барилга ногоон улаан хийц тийм үү. Хамгийн түрүүнд хараад татдаг юм нь Монголын эмэгтэйчүүдийн хувьцлалт. Эрчүүдэнд бие авч яваа байдал. Дэхэмсэг донж дөрөх гээд энэ бичсэн байдаг. Тэгэхээр ийм хүрээ соёл гэж одоо бөөр ингээд 20-од оны үед 30-од он хүртэл төвлөрсөн тийм онцгой нэг тийм соён хотын иргэншсэн соёл монголчуудад бий болцсон баг. Соёлыг бол удирлаар нь хувааж үзэж болно. Зуны соёл, яг хав завсрын хавар намрын соёлыг намар байж болно. Хаврын соёл гэж бол их хэцүү. Ягаад гэвэл хавар бол их хэцүү. Зун намрын соёл, өвлийн соёл гэж байна. Хэрвээ яг удирлаар нь ингээд аваад үзэх юм бол зун намрын соёл нь нүүдлийн соёлын үндсэн илэрхийлэл. Өвлийн соёл нь бол суурьшмын соёл илэрхийлэл байхгүй малчны. Одоо тэр 7 хоног одоо туйл хайлна гэдэг чинь ерөөсөн суурын сууж байж л хайлна. Тийм учраас Улаанбаатар хотын нийслэл хүрээний соёл бол тэр том туйл муу хайлдаг улсууч нь өвөр монголоос цолсон хуурж ороод ирсэн, баруун монголоос том туйлчид ороод ирсэн. Тэгэл хотод ирээл хотын соёлын үндсэн сонгодог төлөвшин тэр шүү дээ. Эдлэл хэрэглэл дуулдаг дуу хуур ингээд их өөрмөц сонин хүрээ соёл гэж ярьдаг. Тийм учраас өргөө хотыг ямар нэгэн тийм соёлгүй юм уу суурьсан соёлгүйгээр яваад байсан гэх тийм ямар ч юм байх. Тий. Амгалан Баатар хот бол үндсэндээ урд зүгийн бүхий л одоо соёлыг аваад ирсэн. Нөгөө хятад ши, янгу, мангу одоо бүх юм ороод ирсэн. Хөрөнгөтөн орнуудын соёл ороод ирсэн. Одоо энэ Американ динж, Консулын динж мэж чинь бүгд одоо амилчсан. Гадныхан бас янз энэ тэндээс суглаад. Тийм учраас одоо хотын соёл гэдэг маань өөрөө олон улсын соёлын уулзвар газар байсан ба шүү дээ. Тэгэл энэ бүхэн бий болсон гэж ойлгоно. Энэ бол монголчуудын бий болгосон юм. Өнөөгийн нийслэлийн соёл бий болох хөрсөн байсан. Ардын хувьсгалын дараачаас монголчууд иргэншлийн шилжилт хийсэн билээ. 1924 оны анхд дугаар үндсэн хуулийг батлаад Дорны маягийн хос ёсны хаант засаглалыг орчин үеийн бүгд найрамдах засаглалаар сольсноос эхлээд нийслэл хотыг Европ маягийн хот болгох их өөрчлөлт эхэлсэн юм. Шинэ хот, шинэ соёлыг шаардж эхэллээ. Суурьшмал иргэншил соёл дотор хөгжим бол аюул чухал үүрэгтэй байдаг. Хөгжимд ямар тийм нөлөө үзүүлж ирсэн тухай яриагаа эхлүүл одоо ямар санагдчихэд. Аливаа үндэстний мэрэгжлийн урлаг бол тэр тухайн суурьсан хэсгийн тэр бүрдүүлсэн охиндраас бол авдаг. Тийм учраас манай одоо Бөмбөр ногоон театр бол ерөөсөө л хүрээ соёлын мэрэгссэн төвн. Хүрээ соёл гэдгийг яг манай одоо өнөөдрийн өндөрлөг гэх одоо энэ ингэж их олон байшин барилгатай болц. Яг энэ үе энүүгээр ингэ дахиад хараад байж болохгүй байхгүй. Тодорхой үедээ тодорхой гадны нөлөө дотоод уран сайхны хувьд боловсруулсан тэр боловсруулалтын төвшнэр л
яваад байгаа. Тийм учраас 30-аад оны үед ч юм одоо цагаан малгайтай эмэгтэйчүүд нөгөө сайхан бүжиг бүжиглдэг шүү дээ. Энийг хүрээний доод төвшний соёл гэж үзэж болохгүй байхгүй. Тэр бол эргээд одоо тэр ингээ гаргаад ирэх юм бол дээд төвшний соёл байхгүй. Тийм учраас тэр хүрэн хаалгатай дэлгүүрч гэдэг юм уу, янжуур тамих гэдэг ийм үеийн тэр хүрээ соёл бол өөрөө тулс хүрээнийхэн хувьд тулсан соёл. Хот гэж юм ч юм юу хөтэ зэрэг хамтарч амьдрахыг хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр хамтарч амьдрахын тулд чинь хамтарч дуулах хэрэгтэй. Хамтарч дуулна гэдэг чинь нэг хэмнэлээр нэг аялгаугаар дуулах хэрэгтэй. Ингэхдээ зэрэг хотын соёл бол өөрөө хөгжимдэр юу болгосон бэ гэхдээ зэрэг үндсэндээ хэмнэлж үлсэн. Хот бол өөрөө хэмнэлийг зохион байгуулагч. 1940 оны үндсэн хуулийг баталж байхад Улаанбаатар хот шашин төрийн төв байснаа. Орчин үеийн төр захиргаа, шинжлэх ухаан, соёл боловсрал, цэрэг аж үйлдвэрийн төв болон өөрчлөгдсөн байлаа. Дэлхийн 2-р дайны жилүүдийн үйл явц нийслэлд орчин үеийн соёл хүчтэй дэлгэрэхэд нааш төлөв үзүүлсэн байна. 1960 оны үндсэн хуулиар бүгд найрамдах Монгол Ард Улс аж үйлдвэр хөдөө аж ахуйн орон болох зорилт дэвшүүлсэнтэй холбоотойгоор Улаанбаатарт төвлөрсөн шинэ ажилчин анги чухамдаа хотын иргэдийг соёлжуулах ажлыг захиргааны аргаар хийж тодорхой үр дүнд хүрч байсан юм. Дэлхийн 2-р дайны үед энэ Европын соёл, хотын анхны соёлын төр элементүүд тэр олон зөвлөлтийн мэрэгжилтнүүдийн хүчээр орж иржээ гэж. Яг тэгтэр зэрэг эх орны дайн зөвлөлтөд өрнөд эх орны дайнд явах болцоогүй гэдэг юм уу, явуулах шаардлагагүй урлаг соёлын эрдэмчинжилгээний тийм ээ ийм нэлээд том баг бол Монголд ирээд Монгол улсын их сургуулийг анх байгуулад Монгол улсын их сургуулийн чинь багш нарын 90% нь бүр 95-96% нь тийм ээ зөвлөлтийн мэрэгжилтэн багш нар болоод тэд хөлөл Монголын соёлыг бол нэг том ахиулсан байдаг. Зөвлөлтийн одоо ачаар бид нар сонгодог урлагийн гайхамшигт одоо урлагтай болсон тийм ээ ийм тэр соёл урлагийг дагаад соёл бий болоод нэг тал нь механик нөгөө тал нь ийм инерцээр явж исэн ийм хөгжлийн асуудлууд байна л да. Соёл гэдэг сэдвэр ярихад байна шүү дээ Баярхөө Сүмбэр бас нэг магтгүй зарим талаар хүчээр хийдэг ийм аргууд байна. Энэ бол Монголын түүхэнд байсан уу? Байсан. Соёлын довтлогоо гэдэг одоо манай Цинтогийн битсэн гайхамшигтай баримтд туужаад байна шүү дээ. Одоо бүр инээцтэй одоо тэр үед чинь ингээд орондоо унтахдаа одоо цагаан давуу дивш одоо энэ чинь бүр хамгийн наацхын ахуйн соёлын одоо юунуудыг хийж илээ шүү дээ хүчээр тийм ээ. А тэгтээ тэр хүчээр явуулсан хүчээр гэж би хатуу үгээр хэлээ л дээ. Хүчээр явуулсан тэр соёлын довтлогоо бол монголчууд биднийг одоо тэр соёлжуулах талаар бол маш том одоо орсоор ревок гэдэг шүү дээ. Ийм өсөлтүүд хийжсэн байдаг байхгүй юу? Ер нь 80-аад оны донд үе 80-аад оны их үед ч Улаанбаатарын иргэн гэдэг нэг тийм сон сайхан хүмүүс бий болсон шүү дээ. Соёлцсон хүмүүс. Улаанбаатарын иргэдэг бол байнга номын сантаа яг соёлын өвсгөлийн үед соёлын нөгөө довтлогын үед хүчээр хийсэн л дээ. Тэр нь бүр хөвшил болцсон. Одоо бидний яриад байгаа тэр гудамжинд нус цэрэ хаях тэр вохор муухан ховцтой явах энэ төрчих аягдчихсэн шүү дээ. Тэгэхээр би өнөөдөр бол одоо соёлын довтлогын бол үргэлжлэх ёстой гэж бодож байгаа. Соёлын довтлогоо бол яалтч бол одоо сүүлийн 50 жилд гарчсан том бүтээл болж таарчих шиг. Тэгэхээр орчин үед бас нэг талаас нь ардчил гэдэг хүн бол өөрийн бодол санаатай, өөрийн эрчлээтэй гэж боддог үзэл бодол их олцсон. 92 онд үндсэн хууль баталж ирсэн улс төрчдөөс тэр асууж ирсэн. Та нар яагаад үндсэн хуульд тийм нэг заалт оруулахдаа сайн бодоогүй юм бэ гэж. Монгол улсын иргэн бүр оршуух газраа өөрөө сонгож авах гэдэг юм тийм. Ярээсээ ингээ битчихтэй зэрэг энэ Улаанбаатар хас баахан хүн хөдөө нүгэд л ингээл газар аваал ингээл хөдөө сайхан агаарын сайхан хөдөө тийшээгээл алга болоод өгн тийм болох байх л та. Тийм ер нь ирээдүйд болно гэж бодож бид нэр тийм заалт оруулснаас биш. Улаанбаатар руу ингээ төдөөний бүх хамыг шавуулчих гэж бодоагүй маа гэж тэгж ярьжсэн л та. Хөдөөнийхэн гэдэг чинь соёлгүй дэвш байхгүй. Зүгээр яг амьдралын хэв маягаас уламжлалт тэр соёл
тэр одоо тэнд мөрдөгдөг тэр амьдралын дүрм хотод харахгүй л байгаа байхгүй. Улаанбаатар хотын тэр өвөрмөц амьдрал бий болсон уу байхгүй. Хөдөөнөөс орж ирсэн оюутан сурагчид том богино хугацаанд хотчдөг. Хотын соёлд автагддаг ийм нэг дүр төрх болон ядааны үрд бий болсон байсан байхгүй. Тэмч учраас одоо хүмүүс яриад байдаг үстэй би одоо 40 мянгатайхан тэр микрийнхэн ингээд тороолтойх ингээд тэднэр нь хөртөлтөөс өөрсдөө ингээд өөр өөр өвөрмөц хэм маягтай. Хот чинь нөгөө нэг бас нэг ийм дүрмээр амьдрах гэсэн усуд нөгөө зөрчийг харахаар нервтэй. Ингээд хоёр талын нэг ийм тэгээд нэг элдэв хоч мач гарч ирээд. Тэгэхээр өнөөдөр үгүй ээ энийг ба штэ ийм дүрмээр ингэж амьдрдэг юм шүү гэдгийг бид нар өнөөдөр заах ёстой болов гэж би бодоод байгаа. Наад захын соёлын одоо юу нөхөхтүүн ойлголтууд байх хэрэгтэй тийм ээ. Хот гэдэг бол ерөөсөө үндсэндээ химнэл. Одоо тэгэхээр чинь явган хүний гарцаар чинь химнэл. Улаан гэрэл химнэл. Бүх хүн химнэл шүү дээ. Түгжээ химнэл. А химнэл алдахтараа түгжээтэй болж шүү дээ жишээлбэл. Тэгэхээр энэ ерөөсөө соёлын асуудал бол өөрөстөө хим химжээ химнэлийг тогтоож. Одоо яг та хэдийн ярьдаг одоо хотын соёл сайхан төв байж байна. Яг одоогийн одоо хотын соёл гэдэг нь бас сонирхол юм гарч ирэхэд багш байгаа. Бид юу ажилласан 2 жил орчим өмнө байна. Улаанбаатар хотын дөрмийн ажлын хэсэг зурвал дээр нэг оролцсон. Тэгэх сонирхол юм гарч ирдэг юм байна. За Улаанбаатар хотын дөрмийг бол зайлшгүй хийх ёстой юм байна. Хотын одоо иргэн гэдэг бол хот дотор нэгэнд ороод ирсэн бол дөрмөө баримталж хотын соёлыг дагах. Дөрмийнх нь ёсоо амжилт хүрэх ёстой. А тээврийн хэрэгсэл юм уу одоо нейтрал юмтай холбоотой харилцаг бол зохицуулж болж байгаа. А харин яг тавгны төрний ярдчлэн дэн дээр суурилсан Улаанбаатар хотын хүний соёлыг одоо яг орчин үеийн нүдээр таа юм юу гэж харж байгаа. Одоо залуучууд ич одоо ингээд янз янзаар оролдож шүү дээ. Соёл гэдэг маань тухайн компанид ч юм уу тэр хүмүүсийн дотор байгаа бичигдээгүй одоо дүрмийг хэлж байгаа юм л да. Тэгэхээр хүн болгон хүнээс асуухгүйгээр тэг боссоос асуухгүйгээр даган мөрддөг тэр одоо дүрмүүдийн цогцлого хэлээд байгаа юм л да. Тэгэхээр бид нар харах юм бол хүмүүс нийлээд хоорондоо эв наримдалтай нэг нэгнийгээ дэмжиж амжилт тусмаа илүү их давуу талууд бий болдог гэдгээ ер нь голч үзэхтэй юм шиг байна. Тэгжиж одоо хотын яг бүрэн дүрэн одоо юу гэдэг потенциал нь гардаг тий. Айгүй том том нээлт одоо шин инновацтууд ерөнхийдөө хотод айгүйх бий болдог. Яагаад тэр хүмүүс хоорондоо нэг дор байж байснараа илүү санаагаа солилцдог, нэгнтэйг өрсөлддөг, тэндээс нь олон юм гардаг тий. Ер нь ингээд хотын соёл гэдэг бол бас нэг давуу тал нэг хотж байгаа энэ ертөнцид хаан ч атсан хүнийг бас тогтвохтой байлгах бас нэг үндсэн нөхцөл юм уу гэж би боддгий. Чи энэ хотын соёлыг өөртөө нэлээд тусгацсан ийм хүн одоо дэлхийн аль ч хотод очисон тэр үндсэн суурь зарчмууд чинь адилхан байхгүй. Тэгэхээр өөрт нь төвөггүй л бас байгаа байхгүй. Чи гадаадд явсан төвөг байхгүй, дарамт байхгүй. А тэгэхгүй энэ дураараа хэсэв. Гадаад очиод нөгөө дураараа байж чадахгүй шүү дээ. Хамгийн сонь гадаад айгуу соёлтой болонгуудаа Монголд ирэнгүүтээ болчдөг. Хоо чимрэлдээ ордог. Тэр их сонь парадокс. Төрийн үйлчлэгийг авах ч юм уу одоо ямар нэгэн дүүрэг дээр очиод ойчрлоход над чи хүн болгон бас ойчрлдог байхгүй. Би ойчрлоо зогсоод байвал би изээч өөрийнхөө хүссэн тэр үр дүн авч чадахгүй. Машин барьж явах ч гэсэн би соёлтой зарилаа зогсоод байвал миний урд бүгдээрээ чихэлэн. Яг энэ ухамсарын байдлыг л яг хүн болгоны тархинтай энэ мэдээллийг авч чадах юм бол бид нээрээ ингээд зөв хөдөлж чадах юм бол аюу хурдан үр дүн төрөх байх. Нөгөө цаад бол чинь нөгөө нэг тэр зөрчлийг маш сайн яадаг байхгүй юу? Тогтоож торгодог, хариуцлага тооцдог байхгүй юу? А манад бол тэгдэг учраас тэгээд тэнд чинь хүчээр ингээд аин чи ингэж болохгүй шүү гэдэг өөрийгөө бариад байж штэ. Дөрмийн аль хэзээний боловсруулсан байх хэвээр тийм ээ. Хотын соёл гэж ер нь юу гэдэг юм бэ? Хамгийн би бол дандаа тайлбарладаг хажуутлынхаа хүний амьдралыг л ахуйг л хөндлөж битээ одоо тэр юуг нь доромжилж янз бүрийн хийж болохгүй юм аа. Энийг л бол хотын соёл гэж ойлгоод байна шүү дээ. Миний юм гэж бас жоохон хандлага бутаад байдсан шүү. Тэр чинь нэг тийм том юмас эхлэх гэдэггүй байхгүй юу? Зүгээр л наад зах нь бодоход бид нар чинь орос уудсныхаа үднээс гараад
хамаагүй гэж боддог. А тэгтээ тэр орон сууцыг та эзэмшиж байгаа бол тэр орон сууцны чинь үнэлгээ орц ямар байна, гудамж ямар байна, тэрнээсээ шууд хамаарлын район ямар байна тий. Тийм. Тэгэхэд чинь бид нар айгүй юм сонин ингээд тэрийг ойлгоод хүмүүс гарангуутаа орцсон тоог айдаг. Тэр би өөрөө бас Итали олон жил оюутан байсан. Тэгээд 3 сар болго ер нь ирж очдөг байсан. Тэгээд 3 сар болоод ирэхэд би нөгөө прогрессыг айгүй хардаг байсан. Тэгээд бид нар бол хувьсаа өөрчлөгдөж чинь хамаагүй харьцангуй хурдан хөгжиж чинь. Жишээлбэл ингээд бас ингээд яг гурлаа ингээд гадаад зөндөө олон жил байж байгаа л ингээд зам Монголд ирэх тусам прогресс нь айгүй ингээд илт байдаг тийм үү. Жишээлбэл ингээд 15 жилийн би одоо хөтлсөн чинь яг Улаанбаатар дээрэл ингээд онсны худал дээр ирчихэл тэг гэрлөө ингээд манай хч ингээд жолоод авчих гэж бүр ингээд харч чадахгүй тийм амар хэцүү тэг урдуурч ихж байгаа. Гэтэл өнөөдөр болохоор бид шал ажиглахгүй байгаа боловч нөгөө айгүй шал өөр болцсон байгаа байхгүй. Тэгэхээр хоёр талаас нь харах хэстэн болов. Тэгэхээр бид нар бол сүүлийн ингээд 30 жил бол айгүй их прогресс хийцсэн байгаа байхгүй. Ардчилсан нийгэмд шилжснээс хойш 30 жилд Улаанбаатар хот асар хурдан өөрчлөгдөн хөгжиж байна. Нээлттэй дэлхийн ертөнцийн нөлөө нийслэлийн хөгжилтөд тод тусч даярчсан дэлхийн ертөнцийн томоохон хотуудад тулгардаг асуудлууд бий болж Монгол улс залуучуудын орон бүр хүн амын тэн хагас нь нийслэл хот амьдарч байна. Түүхэнд анх удаа саяас давсан хүн амтай хот бий болж орчин үеийн мегаполис хот, орчин үеийн иргэн, орчин үеийн соёлыг биднээс шаардж байна. Би нөгөө нэг инээмсэглэл хамтлагдаа тоолоод батчин маань загвараа өмсөд ингээд бид нар чинь нэг тийм шоу энэ төр хийдэг байлаа орчин үеийн хиллэгээр тийм ээ. Тэгэхээр энэ хувцлалт ба шүү дээ энэ одоо Монгол улсын Улаанбаатарын иргэний хувьд энэ хувцлалтын үе шатлал энэ их дээр үйс явсан юм соёл байна тийм ээ бачаа. Хувцлалт гэдэг юм ерөөсөө хот хотын амьдрал хотын соёлтой байнга хамтлал явж байгаа гэж шүү дээ. Нүүр царай болж байгаа. А зөвхөн яг бидний үед бол хувцсны загварыг хотод таниулж нэвтрүүлж шин энэ загварыг биднэрт анх танилцуулдаг ч нэг гадаа сурдаг оюутнууд. Тэгээ тэд нар чинь 100 ирэхээр л бас нутагтаа ирж байгаа юм чинь гангалж л ирдэг шүү дээ. Тэгээ тэд нар чинь тэр хувцсыг чинь зүгээр өмсгөхөд тухайн үеийн нөгөө үс засалт ээ хэв маяг. Тэгэл бүх юмтайгаа зөксөж өмсөн шүү дээ. Тэгэхэр зэрэг хот маань өөрөө ингээд цөөхөн үнтэй баг хот байсан, жижигтер хот байсан. Тэгэл сэргээл тэгэл бид чинь нөгөө гадаадын аятнууд их хөх энэ ямар гоё ах бай гоё ихч вэ гэж хараал нэг тийм л байлаа шүү дээ. Яг бид нар өнөөдөр бодоод за энэ яг Улаанбаатар хотын хста жинхэнэ гоё залуу тий гоё эсвэл бүсгүй ингээд шүтэх айдолайс хийх бас бүлэг тийм хүмүүс ба хэрэг байгаа юм болоо тий бид нар тэрийгээс мэдчихвэл энэ хүн ингэж явж байгаа бид нэрнээс суралцаж гэх юм уу нэгнээс бас харах үзэг тийм жишг болох юмнууд айгүй хэрэгтэй байдаг ах л та. Тийм болохоор тэр нэг соёл урлагийн юмнууд нь айгүй сайн бах хэрэгтэй байгаа. Тэгээ бид нар бас өөртөө нэгэн дэ жишг болох хэрэгтэй байгаа. Тий тэр нь бол тэгж би хараад байгаа тий. Бас яг тэр хотын иргэн болохоро тэр иргэн яг юугаараа бахарх нь илүү хүн болгонд илүү ойлгомжтой хүлэн зөвшөөрөгдөх үз ч юм уу те. Магадгүй жишээлбэл Нью-Йоркт ч жишээл битэрийг амьдарч байгаа те. Яагаад жишээлбэл амархан тэр хотын соёлд ингээ уусаад өвчж байгаа. Яагаад гэхээр магадгүй тэр хотын соёл нь айгүй ойлгомжтой те. Ялангуяа нэг хүн ингээ сэтгэл зүйн талаас мэдхгүй газар очихоороо яадаг вэ гэхээр яг тэрийг хийж байгаа хүн лөө шууд харж тэр хүнээс ингээ хийж байгааг дуурайж хийдэг юм байна л да. Шууд нэг нэг дуурайлд гэсэн. Тэгэхээр хэрвээ тэнд дээр жишээлбэл ингээ залуучууд тэр нь ингээ ойлгомжтой гэдэг юм бол бусад залуучууд те. Яг тэрийг ингээ а дуурайгаад те ингээд нэг мэдхэд л ингээд бүгдээрээ тэрийг нь хийдэг мэддэг болсон байх. Хан дээр нэгдмэлт болох дээр би нэрээ бас бодож явдаг юм аа нэрээ хуваалцчихэ. Бид нар бол ингээд Улаанбаатар гээд нэгтгчмээр байгаа. Гэтэ бас дотоод байгаа хүмүүс хоорондоо нэгнийг айгүй ингээд ялгарлах те ад үзэх тийм хандлагууд бас айгүй их байд. Амин би ч гэсэн юу яасан л та. Ад үзсэн л те гэж. Эртнээс Улаанбаатар руу шилжиж ирсэн. Тэгэхээр зарим талаас би бас тэнд айгүй эмзэг амтдаг гэсэн. Хөдөөнийх ярил манай амар гоё эсэх хот ингээд муухай олгочлооч гэх юм уу. Тэгж ярангуудад би л тэгсэн байна хараг хань юм. Тэгээд бид нар одоо 40 мянга тийм байсан. Ирээд одоо социализмын үе тийм хоттой байсан гэдэг. Тэр бол одоо хизээч тахиж би болохгүй. Тэрнтэй зөв бүгдээ илэрцгээ. Тэ? Тэр соёлсон ч гэсэн одоогийн Монгол улс одоогийн Улаанбаатарт үйлчлэхгүй. Тэгэхээр цаашдаа ирээдүйд хамтдаа яаж гоё соёл бий болох вэ? Тэ? Яг одоо ирээдүйрээ хараад явахын тулд бид нар одоо тэр хүмүүсээгаа яг хамт нийлүүлэх хэрэгтэй байхгүй. Одоо хүлэн зөвшөөрөөд одоо бүгдээрээ нэгтдээ хамтдаа явах хэрэгтэй байхгүй. Яг энэ хотын иргэдэд өөрийн гэсэн нэг үнэт зүйлийг бий болох хэрэгтэй юм шиг надад санагдтай. Одоо ингэ жишээ нь Los Angeles Lakers гэдээ би одоо Саксны багийн
фэн байлаа гэхдээ би бол Лейкер гэдэг би хизээч ингээ өөрийнхөө багт хэр халтаадгүй те. Яг тэрнтэй адилхан би Улаанбаатарын иргэн гэх юм бол би тэргүүр өөрө бахархдаг тэр миний үнэт зүйл бол чадах юм. Би хизээч сонхороо тамхины ишээ хаяхгүй те. Би хизээч гудамжинд хог хайхаа болчих жоох. Яг өөрийн чинь гэртээ адилхан болно гэсэн. Тим ухагтхан жоохон залуучуудад дутмаг юм шиг харагддаг. Энд чиний хайртай хүмүүс аж дүрж энд чиний гэр бүл байгаа учраас энийгээ бүгдээрээ хайрлаа цэвэрхэн бай гэх юм бол те нөгөө бидний даваатал бид нар цөөхүлээ учраас ямар нэгэн зөв юмгийг бид нар урсгаж чадах юм бол маш хурдан өнцөг боломжтой хүн бүрдэлд хүрэх боломжтой те. Яг хөт хот гэдэг юм чинь хүнийг тийм өнгөлөг өөдрөг бас амьдруулах тийм бас нэг орчин юм шиг байна. Тэгээ хүн төрлөгөө тэмүүлдэг тийм сонирхолтой байдаг. Хотын соёл гэдэг дээр бид нар илүү ойлголцол төрөх юм бол хөгжил рүү илүү хурдан явна гэж харж байгаа хэрэг тийм. Тэгээд би яг хөө ингэж бодд. Яг нэг залуучуудыг соёонгийн гэрүүлэх тал дээр айгүй их ажиллах хэрэгтэй байна гэж боддог. Тэрийг бол одоо жишээ нь заавал төрцсөн гэхгүй залуучууд өөснөө тийм бибинийгаа эсвэл мэдээж нийгмийн харилцаа ухаарж байгаа компаниуд ч гэсэн янз бүрийн юм хийж болно. Би тэгээ залуучуудад хамгийн үр дүнтэй байдаг нь бол би контентууд юм болов уу гэж боддог. Залуучууд юу үзэж, юунаас мэдээлэл авч, иргэд үүснээ яг тийм акт гаргадаг тий. Одоо тэгээд яг энэний яг үр дагавар бас ингээд энэ брендингүүд одоо энэ хийж байгаа төслүүд байт юм уу? Аянгууд яг нэг бас үр дүнгөө өгж байгаа л та дураараа бишээ дүрмээрээ ч гэдэм үү. Яарад яг тий гэдэг юм чинь нэг харахад бас нэг юм шиг хэрнээ бас яг үр дүнгээ тодорхой юм чинь айгуу санаар өгөөд байгаа хөөхгүй тий. Одоо бодохгүй юу 100 жилийн өмнө бид нар хинхэн ингээл тий үсэг бичиг тайлагдаагүй шалгуунд үү. Тий. Тэгээд айгуу хурдан өршөж чадж байгаа юм чинь тэр нэг ашиглаад бас ийм их залуучууд байдаг улсад айгуу их юм өж болох байхгүй юу. Тэгэхээр мэдээчээр бас тодорхой хэмжээнд яг өөрсдийнхөө онцлог шин чанарыг хадгалж үлдэх хэрэгтэй. А тэгтээ бас яг ямар давуу тал одоо цаашаа хөгжих боломжууд тэрийг айгуу сайн хараад явах хэрэгтэй юм шиг байна. Хотын соёлын хувьд бол одоо бид нар өөрсдийнхээ эн магтах юм дараа магтаж явах хэрэгтэй шүү дээ. Бас тэгж ярих юм бол. Монголчууд бол бусад соёлыг бол асар хурд тавдаг. Одоо хаан Орок байна шууд л. Хаан Поп байна шууд л авна. Юу ч бүгдийг л авна. Гайхамшиг. А бүгдийг авахтаа нөгөө монголчуудын мянган мянган жилийн сэтгэлгээ байна. Өөртөө тохируулдаг. Тийм учраас Монголын өнөөдрийн Орокч, Попч, Дуурч Рамасч төгөл дурхуурын бүтээлүүд ч бүгд дэлхийн юмыг авчихсан мөртлөө өөрийн онцлогтой. Өөр ингэсэн бүр тодорхой тийм дэгтэй. Тэгэхээр энэ дэг бол өөрөө хосгүй дэг болж хуурч байгаа байхгүй юу? Та энэ хүү хамтлагийг одоо өнөөдөр ингээд харахаар хүү хамтлаг манай хүрээ соёлын үрдүн тий илэр өнөөдөр одоо хамгийн оргил илэрхийлэн. Тэгэхээр хүү хамтлаг бол үнийн чанартаа Орокод яг дэлхийн Орокийн технологид бол юу ч хийгээгүй. Хэрвээ тэгж ярих юм бол яг л өнөөдрийн Орокийн хүчтэй хамтлагууд бол хүү хамтлагаас илүү ч тоглож магтдаг. Тэгээ яга хүү хамтлаг гараад ирсэн. Тэгэхээр өнөөдрийн тэр дэлхийн ололтон дээр л монголчуудын тэр хадгалж ирсэн тий суур тэр суурийг гаргаад ирэхтэй зэрэг л хүн төрөлхтөн хүлээгээд авчих. Тийм учраас одоо бид нар энэ Улаанбаатар хот ч гэдэг юм уу? Энэ Улаанбаатар хотод бий болсон энэ өвөрмөц соёлон өвөрмөц юма гэдгийг ухаарч мэдэх шаардлагатай. Одоо Нью-Йоркт одоо үг хэллэг байдаг шүү дээ. Нью-Йоркт амьдарч чадвал хаанч амьдарч чадна гэдэг тий. Тэр чинь ингээ бүр Нью-Йоркчуудын бахархал болсон. Тийм нэг нийтлэл үнэт зүйлс бас байх хэрэгтэй юм шиг байна. Тэр манай Улаанбаатар дээр юу байна гэж бодлоо бас би заримдаа айгүй гайхаад байдаг. Улаанбаатар хүний одоо бахархах юм юу юм одоо алсын хараа зорилгоны юм дундаж Улаанбаатар хүн гэж ямар хүнийг хэлэх юм те. Улаанбаатарын хүрээ соёл бол дэлхийд хосгүй суурьшмал соёлын үлгэр жишээ байна гэж үзэх хэрэгтэй. Тэгэхээр Нью-Йоркт Москватай харьцуулаад байх хэрэггүй байхгүй. Одоохондоо бас яг тийм байхгүйсэн гэсэн бид нар ямар нэгэн байдлаар бий болох хэрэгтэй юм шиг байна. Тэгвэл тэр чинь бас би одоо Улаанбаатарт одоо ингээд хэдэн жил амьдрлаа та бахархс гэдэг төрдөг ч юм уу те. Эсвэл би Улаанбаатарыг ийм гэж харж гээ нэг хэсэг ч юм уу гэж бодвол бас тэр чинь өөр зүйл ахгүй. Тэгээ тэрийгээр үнэлээд нийтлэг шин чанар бий болоод тэгвэл бас арай нэг төхөө болох болов. Хотын соёлыг бол хүн болгон өөрөөсөө хайх хэрэгтэй. Өөрийнхөө одоо энэ түүхийг ерөөсө голж болохгүй. Бусад одоо хөгжилтэй гэж бид нарыг яриад байдаг орнуудын одоо том том хотуудтай Улаанбаатар хотыг яг ижил байлгах гэж бодох ямар ч хэрэггүй. А өөр байх хэрэгтэй. Гэхдээ бид нар нэгэн хэмээр л амьдрах хэрэгтэй. Тэгвэл тэгэл хотын соёл Монгол улсын хотын соёл бол
дэлхийн хосгүй соёл юм гэдэг. Гуравдугаар бүлэг төгсөв.